Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл. Хэрвээ та ажилгүй иргэн, ажил олоход хүндрэлтэй иргэн, ажилгүй дэлд өртөж болзошгүй иргэн бол хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд бүртгүүлээрэй. Та дүүрэгтэй байнгын болон төр оршин суух бүртгэлтэй 18 наснд хүрсэн бол хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд хамрагдах хүсэлтээ гаргах боломжтой. Сургалт 2019 оны 9-р сарын 9-ноос эхлэх ба таны сонгосон мэрэгжлээсх марч нийтдээ 16-аас 27 хоног үргэлжилнэ. Хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалт нь дараах бүрэлдэхүүнтэй. 1-р модулт сургалт, хандлага, төлөвшөл, харилцааны ур чадварын сургалт 5 өдөр. Компьютер, цахим орчны сургалт 5 өдөр. Хувь хүний санхүүгийн мэдлэг чадварыг дээшлүүлэх сургалт 3 өдөр. 2-р мэрэгжлийн сургалт 7-7 хоног. Та дараах 8 мэрэгжлээс сонгон суралцах боломжтой. Барилгын цахилгаанчин, барилгын засал чимэглэлчин, оюумл бүтээгдэхүүний оюутчин, мах боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, сүв боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, арьс шир боловсруулалтын технологийн ажилтан, эсхий, ноос, ноолуур боловсруулах анхан шатны технологийн ажилтан, зочид буудлын өрөөний үйлчлэгч. 3-р ажлын байран дээрх дадлаг 7-8 хоног. 4-р ажил хайх ур чадвар сургалт 2 хоног үргэлжилнэ. 5-р сургалтын дараах дэмжлэг 3 сар. Ажил эрхлэх ур чадварыг нэмэгдүүлэх, ажлын байранд зуучлах, нэмэлт мэдээлэл өгөх зэргээр суралцагчтайгаа хамтран ажиллана. 6-р чадамжийн хөндлөнгийн үнэлгээ. Төгсөгчд хөндлөнгийн үнэлгээнд хамрагдаж, чадамжийн гэрчилгээ авах болно. Хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд хамрагдахыг хүсвэл 2019 оны 6-р сарын 24-өөс 8-р сарын 9-ний хооронд Карьер үүргийн хөдөлмөр халамж үйлчлэгээний хилтэс эсвэл дүнжин гаравдах хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний төвд иргэний цахим үнэмлэх, цогц сургалтанд хамрагдах иргэний хүсэлт, төр оршин суугч болон харьяалагдах хорооноос авсан тодорхойлолт гэсэн бичиг баримттайгаар өөрийн биеэр ирж бүртгүүлээрэй.